Хүүхдүүдээ ертөнцөд эзэн бидэнд үнэхээр хайртай байсан учраас өөрийнхөө хайртай хүүг, хайртай хүү болох Есүс Христийг энэ дэлхий рүү илгээсэн тийм үү? За тэгээд Есүс Христ бас бидэнд хайртай байсан учраас тэр бидний төлөө юу хийсэн бэлээ? Есүс цахалмай цовдлогдсон. Ирнэ дараа нь яасан бэлээ? Дахин амилсан Есүс Христ тийм үү? Тийм, Есүс 3 хоногийн дараа дахин амилсан хэдсэн тий. За бүгдээрээ хэдсэндээ үнэхээр талархах хэрэгтэй. Есүс бидний гмийн төлөө нас ораа тэр дахин амилсан хэдсэн юм аа. За тэгээд бүс үсээс цохож бас. Есүсийг тэр үед хүмүүс цохож зодож байсан тий. Гисэн идэж Есүс биднийг яасан бэлээ? Уучилж бас хайрласаар л байсан. Эхэзэн бидэнд зориулсан үнэхээр хайр харуулсан юм аа. Хүмүүстээ өнөөдөр бид нэр бас хариун нэгтгүй хайрын баярыг хамтдаа тэмдэглэж байгаа шүү. За ёо. За тэгээд шинэ гэрээ номны 1-р Коринф 13-ийн 3 дээр нэг ийм ишлэл байдаг. За та нар сонсоорой хүмүүстээ. 1-р Коринф 13-ийн 3. Бид ертөнцийн эзэн ба хүн төрлөختөнд хайртай байх нь хамгийн чухал хэрэг юм аа гэсэн ишлэл байна. За би юу гэж уншсан бэ сая? Би ертөнцийн. За би дахиад уншиж өгье. Бид ертөнцийн эзэн ба хүн төрлөختөнд хайртай байх нь хамгийн чухал хэрэг юм аа гэж. За юу гэж хэлсэн бэ сая? Би ертөнцийн эзэн ба хүн төрлөختөнд хайртай байх нь хэрэгтэй. Хайртай байх нь хамгийн чухал хэрэг юм. За юу? За бид ертөнцийн эзэн ба хүн төрлөختөнд хайртай байх нь хамгийн чухал хэрэг юм гэж байна тий. За бид хин хин хайртай байх ёстой гэсэн үг чинь. Ертөнцийн эзэн ба хүн төрлөختөнд. Аа ертөнцийн эзэнд бас хүн төрлөختөнд хайртай байх ёстой гэж байна тий. Би барь чийлж хэлээ. За хүн төрлөختөнд гэдэг чинь бол хүүхдүүд, бидний иргэн тойронд байгаа найзууд маань, бас аав ээж нар маань, ах дүүс маань тий. Бүх хүмүүс хайртай байна. А ертөнцийн эзэн гэдэг бол бидний бүтээгч их эзэн байна. Хоёр баатартэй. Тийм. Ертөнцийн эзэн Есүс Христ бол бидний их эзэн байгаа. Тэ хүмүүс ээ. Хоёр баатартэй бас тэ. Хоёр баатартай. За хүүхдүүдээ өнөөдөр бидний хамгийн хүсэн хүлээсэн баярын өдөр маань аа. Тэгээд би та нартаа бас дахин баярын мэнд хүргэе. Ингээд та нартаа хийсэн Есүс Христийн мэндэлсний баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгээд одоо тэгээ бүгдээрээ найзуудтай зориулаад ил захтал яаж хийхийг би та нарт зааж өгье. Тэгээд бүгдээрээ хийсэн ил захтлаа бас найзуудтай бэлгэлээ идэхүү. За тэгээд. За тэгээд би энд болохоор хараа ийм цаасгаа юм зузаа. Тэгээ энэ дэр хээтэй ийм цаасгаа заяа. Арай бийтэй гэсэн үг заяа. Энэ бас нэрийн ууц хийж болдог тий. Нэрийн ууц хийж болно. Номны хавцас хийж болно. За энд болохоор ингээд ийм маадаг цаасгаа байна. Ардаа цавуутай. Энэ ингээр бас хийж болно. Энэ бол аюу гай тод тод хурц өнгөтэй цааснууд гэдэг бас ингээд өнгийн цааснууд ашиглаад хийж болно. Тэгээ би өвөл мэдээж хэрэг өвлийг мэдээж бид нар цасгүйгээр зүүрлэхийн аргагүй тийм хүмүүстэй. Тэгэхээр бүгдээр гоо цасан өвгөн хий. Бас тэгээд мөнх ногооноор байдаг гацуур модыг хамттай хий заяа. Тэгээд бүгдээр энэ нүүрэн дээр цасан өвгөн мөнх ногоон гацуураа хийгээд тэгээд бүгдээрээ чимэглээд дээр нь эхэзээ Есүс Христ мэндэлсний баярын мэндийг хүргэсэн сэтгэлийнхөө үгийг бас бичээд тэгээд бүгдээр найзуудаа бэлгэлээ. За ингээд одоо би хий. Та нар намайг дагаад дураад хийж болно. За цура их гой хайцлах тийх уур ухаан шаардах бах те тэлгүй яах вэ? Би танарт зааж өгсөн шүү дээ. Гацуурыг хайцлахдаа ижлэх хэмжээтэй хайцлах нь бол голоор нуглаад нэг талаас нь ингээд ажилтвал ижлэх хэмжээтэй яг адилхан болдог гэж танарт урд нь би зааж өгч дээсэн те хүмүүс те. Ине. Супер мама. Нэрэ гацуурт нэг сэрдгүр сэрдгүр юм байдаг те. Тийм тэр нь юу вэ?
Мөчөр? Мөчөр. Тийм, мөчөр байгаа. За. Өнөөдрийн дөрөвдүгээр. За, тэгээд бэлхмээ. Өнөөдөр тэгээд Христ мэндэлсний баярын өдөр болж штэ. Ямар вэ? Чи чи их хүлээгээл, догдлоо л эс штэ. Хатан болоосай гэж яриадсан. Ямар вэ? Гой, гой. Гой. Өглөөс хойш бид төр маш их баярлаа. Баярлж өнгөрч энэ дуулга ямар гоё хайчилж байна. Тас баярлж байна. Одоо артлын цавыг нь антай артлын цаасын наав бид чинь цавуутаа цаас учраас ая дуулга хараа. Талмаар да. Аюу гоё хайчилсан байгааз. За ингэ бүгдээрээ чимэлээ. Тэгээд би баярлалгүй яах вэ? Ил цагтал дээр нь штэ. Нөгөө найзтай зөвөөс үгээ бичдэг те. Тий. Аа тэгээд 12 сард олон баяр болдог. Ямар ямар баяр болдог л хүмүүс үү? 12 сард шинэ жил. За шинэ жил бас өөр Крисмас. Христ мэндэлсний баярын өдөр гэж бас болж байгаа те. За тий. За шинэ жил маань болохоор ямар баяр лээ? Он солигддог баяр. Тий, он солигддог. Ирэх шинэ он гарч байгаа те. 2010 он. За Христ мэндэлсний баяр гэдэг бол бидний хийсэн Есүс Христийн энэ дэлхийдээр мэндэлсний баярын өдрийг тэмдэглэдэг тий. За. Зарим хүмүүс маань энэ хоёр баярыг хойлж ойлгоод байдаг байхгүй юу? Тэгээ би заавал танараас дахин асууад байгаа юм. Шинэ жил болохоор нөгөө Merry Christmas гэсэн ингээл юм наацсан байдэн шүү дээ тий. За ингээд мэдээж өвлийн өвгөн маань нүдтэй, хамартай. Тий. Тийм болохоор ингээд хоёр хараар ингээд наачи. Би нэг үштэй. Би яраа нэдэг нөө. За, би бол энэ хийж байгаа ил цагтлаа би таад 3 дуурсан. Би тэгвэл энийг супер ондод дуурсахмаа. Би нэг уулын бүгдээр найзуудтай хийж өгнө гэсэн чинь гэр бүлийнхээ бүх гишүүд би хиндэд дуурсгаад тэгээд тусах юм байна л та. Тэгж ярьсан. Тэ сурцсан юм чин дараа нэгэд ч бас найзуудтай өгөл зүгээр те. Та. Яна миний гатар юм шигтэй. Гэтэ хөөрхөн болсон шүү дээ. За одоо тэгээд наас чинь шуулдаг цаас учраас сайн байна бэлхмээ. Бэлхэн маань ч бас гоё жиш үү те. Манай бэлхэм их авьяастай. Гарын дүүтэй сайн охин байна. За жижиг дугуй дүр сайжлгаж жоохон өндөрлөлтэй гэдэг юм шиг байна. Зарим хүүхдүүд хайчилж чаддаггүй. Дугуй дүрсөө? Тий. Би нэрийг хайчилж чаддаг байна. Гэтэ дугуй дүрс хайжлахад вэ штэ ингээл яг ингээ бөөрхий яхаа нэг зөөвөн ч юм уу сонин болдог тий. Тий, тэгээ би бас та нарт нэрээ энэ урдаа тавьсан зарим юмнуудаа харуул. Энэ болохоор стикер байгаа хүүхдүүд хараа. Энэ стикер одоо наадаг юм. Наадаг зураг гэж. Зураг тийм. Тэгээ энийг хэлбэрхэн аваад ингэж хэрэглэж бас болдог. Бас ийм үсгтэй стикерүүд бас гарсан байна. Ийм стикерээр ч гэсэн чимж олно. Би өөрөөсөө эхнийхээ нэрийнхээ эхний үсгээр яна дуулга гайлтын үсэг. Гацуурчин ингэ гоё чимгэлтэй ахаар гоё харагдтыг штэ. Би өөрөөсөө гацуур чимгэлж байгаа юм шиг ингэ. Ачнаа шүү. Би бас чимгэлж байгаа юм шиг байна. Хоёр та аюу гоё чимгэлж байна. Тарийч анаада их гоё санаа. За ингээд одоо мэдээж хэрэг цасан өвгөн маань энэ чэнэ оролттой бас малгайтай байдаг тий. Одоо малгайгүй оролтгүй ч хийж бас болно л да гэдэг малгай яг оролт хийчих. За одоо би энэ бас суулдаг цаасаар юу юм малгайг надад ачлаад. Чаа.